Вот это меня. Наверное, пиздец. Өмнөд амьдрах сайхан. За, сайн байна уу? За, хасархуу дарга уу? Дорнод аймгийн Цэцэгдрагийн тав газрын Цэргийн штабын офицер Хошууч Баажагийн анс гэдэг зүйл байна. Сүү Бат бол тийм Монгол улсын ерхий сайд асан Сүү Бат бол суралцж исэн байна. Юу сурсан? Үзэгдээ дуулсан. Гимнастик скаут асан. Оо, ямар гоё юм. За үзэгчдээ сумдаа сайхан амьдрын өрөөндөр Монгол Баатарч нэвтрүүлэг маань таа хүнд хүрж байна. Тэгэхээр өнөөдөр бол хамгийн ихний сум болох Хэрлэн сумаас таа хүнд нэвтрүүлгээ хүргэж байгаа. За тэгээд бас сайхан хямартай сайхан овоон дөр гарч ирээд байна. Энэхүү овооны нэрийг тэр хүний хямраа яваа гэж одоо бас манай Хэрлэн сумынхаа ер нь их шүтдэг тий. Тэгээд бас Хэрлэн сум маань гэдэрээс нь сайхан харагддаг юм байна. За тэгээд цагаан сарын шинэ нэг нь тий. Бас сайхан нараа гарч харддаг гэж үздэг баярлалаар юм сайхан газар байна. Тэгээд хоёлаа бас нэлээд газруудаар орлоо штэ. Манай Алтан ундаг маань Дорнот аймгийн Чойлсон хотод бол анх удаа ирлээ тийм ээ. Анх удаа ирсэн хүний сэтгэл зүйн ямар байна? Бас ингээд урд өмнө очиж исэн зарим нэг сумдтай харьцуулах юм бол одоо энэ Хэрлэн сум юу ямар байна? Хэрлэн сумын хувьд би бол ер нь сэтгэлгийн төрөөр орлоо штэ. Тийм 103 өөрө боловсрлын салбарт ажилладаг хүн байна тийм ээ. Зүүн аймагуудыг бол ер нь Дорнодоос бүстэн үүссэн. Хинтибатар гэл те. Үдсэн л те. Тэгээд Дорнод тарахаа орж амжаагүйсэн. Тэгээд ер нь Хинтибатар аймагуд газар зүйн байршлаасаа болд юм. Ер нь их хоорондоо их ойрлцоо юм санагдсан надад. Гэхдээ Дорнод аймгийн хувьд бол бас Хинтибатар аймгийг бодвол илүү их том юм шиг санагдлаа. Тэр хотоос нэг ялгахдаггүй те. Тий, Чабасаа гэдэг. Маш олон одоо орон сусны таван дахур барилгуудтай. Оо 12 дахур барилга зөндөө баригдчихэ. Тэгээ сая сургуулаар орлоо тэр хаан уул цогцлбор сургууль бол үнэхээр гоё юм а тий. Хоёулаа энэ нэг зүйлтэй танилцал энэ араа. Монгол тулгар төрийн 800 Дорнод аймаг байгуулагдсны 75 жилийн зориулсан. Энтэй би сая түрүүл танилцсан. Ерөнхийдөө цагдаагийн нэг хамт олон энийг босгосон юм билээ тий. Тэр артлын юуг нь харъя л та. Бас үзэгчдэн сонирн байх бол та бүхэн бас Чойлсон хотод ирээд одоо энэ Хэрлэн сумтай танилцсан юм бол энэ тэр аймгийн зас даргын шийдвэрээр цагдаагийн газар бүтээж одоо тохиолваа гэж энэ одоогоос 8 жил юм тохиолж исэн байна. За энэ бол эх хүний яваа. Юу ингэж байна? Манай Чойлсон хотын тэг Хэрлэн сумын арт иргэд байна. Одоо цагаан сарын үеэр одоо хамгийн одоо анхны нарыг бол энэ яг энэ хүү эх хүний овоон дээрээс гарч энэ одоо аймгийн иргэд байна. Ерөөс энэ ч хэдэн мянгаараа цуглуулж ингэ сайхан шинэ сайхан жилээ өгч авдаг тийм ээ. Бат гэж одоо манай бав ах маань ярьсан. За бав ах ингээд сонь сайхан юм яриач тийм ингээд зүхтэйгээр алга болоод ах юм. Өөрөө энэ тэгээд яриа. Дорнод аймгийн яг бүгд нэр харагдаж байна тийм ээ. Хотыг харахад одоо хамгийн тохиромжтой өнцөг байрлал байгаа юм л та. Нэг өндөр юу биш гэхтээ яг харахад ингээд бүх юм харагдаж байна одоо. Суманд амьдрах сайхан уу? Сайхан шүү дээ. Стресс байхгүй. За тэгээд өөр ингэсэн ажилтаа төрөхтэй хүмүүс бол ямар ч тийм проблем цаад ирнэ тийм гэдэг юм баг хүн өөрөө ажиллаа эгэл амтрал явж чадвал тэгэл юм. Юу нарийн яг төвлөрсөн маш олон хүн багшрсан одоо хотод амьдрснаас одоо эрсдэл багтай юм тийм. Хотод бол эрсдэл өндөр шүү дээ. Эрсдэл заах тий байгаал бах л да. Би өөрөө бол яг өндөө би бол өөрөө Улаанбаатар хотын унах хөөхт. Өө тийм үү? Би Дорнод аймагт ирээд 10 гаруй жил болж байна одоо. Тэгээ одоо би хотод очихоор хоёроос илүү хад чаддаг биз дээ. Яагаад? Яаж вэ? Гэхдээ тэгээд стресстэй юрдөө нэг орсон машин тэргэн жаагаал тэгээд ухтаа үнээр за тэгээд хаашаад гарнау мөн хаашаад гарнау юу ууртай л ихэл ууртай стресстэй хүмүүс харагдан тийм. Энд тийм байхгүй шүү дээ. За тэгэхээр үзэгчтэй суманд амьдрах үнэхээр сайхан байдаг юм байна. Би ч наа энэ сайхныг бол мэдрээл юм. Би бол суманд ирээд нэг л хонж байна. Өчигдөр бол 4-р сарын 30-ны өдөр Улаанбаатар хотоос гарсан. Өнөөдөр л 5-р сарын 1-ний өдөр. Ерөөс нэг хоногт л нөгөө хотод байсан стресс зэрэг байхгүй. Болоод байна.
нарид тийм. Өмнөд амьдрах сайхан. За үзэгчтэй тэгэхээр Хэрлэн сумынхаа бас нэгэх хэсэгт ийм сайхан юу хиймэл нуурыг бүтээн байгуулсан юм ба шүү дээ. Энийг одоо хэдэн хонд хийж бүтээв тий. Ер нь яагаад бас ийм хиймэл нуур хийх болов? Гэрчлэлтэй болон одоо янз бүрийн асуудлууд бас ихэл тухайн үед гарч ирсэн баг тийм ээ. Энэ бурхан багшийн цэцгэлэг төрөлдөн гэж. Аа. Тэгээд энэ нуурын голд бурхны сэрэг дүр байгаа даа тийм ээ. Тийм ээ. Тэгээд энэ чинь 2007 оноос ажлын эхлүүлээд 2008 онд анх ашиглалтанд орж ирсэн. Тэгээд ер нь цэцгэлэг төрөлдөн байгуулна гэдэг бол өөр мод энэ төр чинь жоохон мод байсан шүү дээ. Аа. Яг тарьж ирсэн. Тэгээд бас нэлээд хэдэн жилийн хөдөлмөрөл орж энэ нуурыг байгуулсан байгуулаа хиймэл манай одоо Чавасаатын иргэд болвол зуны сайхан цаг үед болвол ирээд ичээнэ ирээд за заримдаа өглөө өдөш орой настаа хүмүүс маань энийг тойрж гүйж явах чишээний тийм ээ биенээ мэрийг яах хүүхдүүдний зун болохоор энэ нууран дээр бас хөвдөг зав тавиад тэгээд одоо иргэд энэ завин дээрээ суугаад шуура тойрж явах ер нь бол их гоё бүтээн байгуулалт хийсэн байна. Иргэн тойрон одоо энэ нуура тойроод бол сайхан хүмүүс аял цугаалахаар юм сайхан замтай гэрэлтүүлэхтэй за тойроод бас миний анзаарч байгаа бас 12 жилиг ингэж хийж өгсөн юм байна. Хөшөөний саатал харагдаж байна да. Тэндээс нөгөө хөшөөний саатал харагдаж байна тэр юу? Тийм ээ. Зогсоол, завны зогсоол. Тэндээс одоо ингэж зам зав ягаар. Нуурын маань онцлог энэ хуучин бол бас юу нуур байсан гэсэн. Ийм тогтмол юм юу үүсдэг юм нуур юм. Суур байсан гэж. Зүг зүг. Тэгээ энийг янзлаад цементлээд ингэж одоо энэ ус нь гарч штэ. Энэ одоо Хэрлэн голоос энэ усыг хавртаа ингээд нэг юм татчих авч байгаа. Тэгээ энэ нуур маань дүүрнэ. Тэгээд өвөл ингээд хавар олоод гисэд ирэнгүүт нь юу яддаг байхгүй усаа зайлуулаад бас зайлуулдаг систем байгаа. Зайлуулаад цаага юу нуура цэвдэхгүй болж ингээд замаг мамаг болоод ингээд байна штэ. Ерөнхийдөө бол одоо энэ дүнгэж дэлхийж явах шиг байна штэ. Игээд ер нь нэлээд гүнзгий одоо нэг иймэрхүү марг энэ юу баг талд орно доо. Турбаа гажиж байгаа турбаа талд ортол бас нэлээ ингэж том байж байна. Тэгээд энэ бас бурхан багшийн энэ дүрийг бас 18 гэж тэр амлиулж хийсэн тийм. 2008 онд амлиулж хийсэн. Манай нэвтрүүлгийн одоо ураа маань өөрөө суманда сайхан амьдрыг сүрээтэй. Гэтэл одоо манай Хэрлэн сумын ажхуй нэгж тий одоо барилгын компаниуд бол ерөөсөө өөрснөө энэ сумынхаа бүтээн байгуулалт барилгыг бол ингээ бариад идэг гэдэг байгаа шүү дээ тий. Манай аймагт чи одоо яг өөрийн орон нутгийн барилгын компаниуд ихтэй. Тэгээд анхнаас бол ер нь барилгын компани орж ирэхгүй. Ер нь их орж ирэхгүй дээ. Өөрснөө хангалттай байгаа. Хангалттай байрна тий. Хүний нөөц болон барилгын компанид их байгаа учраас өөрснөө л бүтээн байгуулалтаа сумандаа сайхан амьдрахын тулд өөрсдөө сумын иргэд мэн өөрсдөө барьчихж шүү дээ. Одоо жишээлбэл энэний цаана байгаа гомбот хороолог бол энийг бол дорд хэл хүм барьж байгаа. За одоо энэ хойно үргэж байгаа энэ энэ барилга гэхэд одоо дорнтын барилгын компани өөрөө барьж байгаа. Зүүн талд одоо уурхаан барилга гэж байна, цөкчингийн барилга гэж байна. Орон сууц ингээд цогцлог зөвхөн холтогноор нь ингээд барьж байгаа. Ер нь бол дандаа дорнтын өөрсдийн орон нутгийн компаниуд. Тэр тухай одоо юу гэдгийг барилгын материал үйлдвэрлэлт бол бас эхэлж байна. Барилгын одоо 59.12, 58.12 гэж хочтой автангуудаа өөрсдөө үйлдвэрлэж эхэлж байна. Хайрга нөгөө нэг зориултын угаасан хайрга үйлдвэрлэж эхэлж байна. Ер нь бол барилгын салбарт бол гадны компаниуд бол орж ирэхгүй. Мал сүргэн налайда бидний Монгол, миний Монгол жаргалтай. Их орондо бид хайртай бидний Монгол, миний. За үзэгчд
гэрлэлтэй Монгол Бадарчин сумандаа сайхан амьдрын өрөөндөр Дорнот аймгийн Хэрлэн сум дээр хүрэлцэн ирээд байгаа лээ. Тэгэхээр бас хүүхэд багчууд мэн те Дорнот аймгийн Хэрлэн сумын хүүхэд багчууд мэн яг ямар орчинд сурч хүмүүж чинь гэдэг талаараа үзэж таах хүндээ дэлгэрэнгүй сайхан үзүүлж байгаа байлээ. Түгүүсээ бас хаан уул сургуулаар ороод гарсан тэнд хэдл одоо бага ангид те доктор одоо профессор хүн одоо математикийн хичээлийг одоо зааж ах шинэ. Яг одоо би бол улсын тэргүүний 14-дүгээр цэцэрлэг дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгээ энэ хүү цэцэрлэгийн талаар бас яг нутгийн хүмүүс бол нэлээдгүй их сайхан амт сайтай байдгийн байна. Энэ утгаараа бас 14-дүгээр цэцэрлэгийн одоо эрхлэгч Наран Туяа игчтэйгээ уулзаад байна. Бас одоо доктор ийм мундаг игч байна. Тэгэхээр ерөөсөө энэ докторууд бол тийм хотод биш одоо энэ сумандаа өөрийнхөө төрлөг их сумандаа одоо ингэж ирээдүй хойч үе бэлдэж байгаа нь их миний үед их бахархууштай их сайхан санагдаад байна л та. Тэгэхээр та бас энэхүү авч явж байгаа энэ толгойлж байгаа энэ цэцэрлэгийнхаа талаар бас танилцуулдаг. Яг юугээрээ бас одоо бусад улсын болон одоо яг энэ аймгийн хэмжээнд юугээрээ онцлог юм. Юугээрээ үлгэрчээ одоо менежмент хамт олон бай тийм ээ. За манай цэцэрлэг 1986-анд ашиглалтанд орсон одоо 28 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа цэцэрлэг. Улсын тэргүүний цэцэрлэгийг 1991-анд авсан байгаа. 2005-анд улсын тэргүүний гэдэг одоо энэ эрх мөндөттэй нэр ялдраа бол баталгаарч болсон. Яамнаас одоо тийм батламж авсан байгаа. Тэгээд манай цэцэрлэгийн онцлог бол ерөнхийдөө энэ гадаад ногоон байгууламж ихтэй жимсний одоо ургамал цэцэгт ургамлууд ихтэй байгаа. Тэгээд энэ маань одоо миний урд ажиллаж байсан одоо цэцгээ даргын одоо нүр их хөдөлмөрийн үр дүнд би болсон ийм одоо ажлууд байгаа. Тэгээд энэ ажлыг бол би бас одоо өргөжлүүлэн ажиллаж байна. Нодлон бид нар одоо чацаргын суулгац 16 шиг ясарч тарилаа. Манай чацаргын мод маань хөгшрөөд бас жимсээ өөхө болоод ирэнгүүт одоо шинээр бид нар чацаргын суулгац тарилаа. Энэ жил бид нар дархан уул амгийн орхон сумаас одоо 10 ширхэг өхрөө нэдний суулгацас авцарлаа. Сая өнөөдөр бид нар Батсүмбрээс одоо цэцэгт ургамал голтбор 34-ыг одоо авахаар ингээд захиалгаа өгөөд ингээд ажиллаж байна. Тэгээд манай цэцэрлэг бол маш олон төрлийн одоо цэцгүүд ихтэй байдаг. Тэгээ энийг бол манай одоо Батсма гэд үйлчлэгч маань ерөнхийдөө одоо ногоон байгууламжаа хариуцж ажилдаг байгаа. Тэгээд хүүхдүүд маань хавар зум намрын үйлрэлд ер нь бол одоо энэ ногоон байгууламж дээрээ одоо ажиллаж жинхэнэ одоо бодит орчинд нь харж ажиглаж туршиж ингэж одоо сургалтын үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тий. За тэгэл манай цэцэрлэгийн онцлог бол бас хүүхдүүдийн дунд шатрын одоо дугуйланг бүтэн 15 жил хичээлүүлсэн байж байгаа. За тэгэл одоо улсын болон одоо бүсийн одоо чанартай уралдаан тэмцээнд оролцож олон арван медалуудыг авсан байгаа. За дээрэс нь бид нар оюуныг эрхэмлэгч байгуулах гэсэн юм бас сайхан одоо өрөмжлөр шагнагдсан байж байгаа. Мөн одоо оюуны хөгжил IQ-гийн сургалтыг одоо бас олон жил одоо хичээллүүлж олон арван хүүхдүүдийн одоо оюуныг хөгжүүлсэн ийм ажлуудыг хийсэн байгаа. За манай цэцэрлэг мөн нодлон манад бол олон улсын сайн дурын КОЙКО байгууллагын гишүүн так хэгон гэж гишүүн ажиллаж исэн. Энэ маань одоо ажиллаж авах хугацаанд төсөл бичиж 53 сая төгрөний өртөгтэй хүүхдийн тоглоомын өрөөг бий болгосон байж байгаа. Тэгээд тэнд бол одоо нөгөө хөхөлгөн орон шиг юм тоглоом юм өрөө байгаа. Одоо тэнд бол манай хүүхд багчууд орохтой ирдэг бүр одоо хөөе бойл байг битгий гэхийг сонсохгүйгээр хөссөө гартал бахан амтл ингээ тоглоддаг юм сайхан бас өрөө байгаа тий. За бас тэгээд нэг юу бол бас усан басиятай хүүхдүүд маань чөлөө цагаар бас усанд орж чийрэгждэг ийм өрөө тасалгаатай байж байгаа. Тэгээд бид нар бол нодлон 9 бүлэгтээ ажиллаж исэн. Тэгээд одоо манай яг багийн хүүхдүүдийн маань болохоор зэрэг 453 хүүхдтэй гэдэг сургуулийн өмнөх насны. Гэтэл манай цэцэрлэг 280 хүүхдтэй өчн чадалтай. Гэвч бид нар 400 одоо гар хүүхдийн бүртгэлтэй байж идэг. Явж байгаа хүүхдүүд маань ингээд 280 ирэх байтал өнөөдөр бол өнөөдрийн байдлаар хэтэл 380 тэгээд ачаалттай үед бол 410 шахуулж ирдэг. Ангиуд бол дэндүү одоо ачаалал хэтрүүлж ажиллаж байгаа. Бас их олон хүмүүсийг бас сургууль өмнөх босролд хамруулж байгаа юм цэцэрлэг байна. Тэгээд за тэгэхээр бас яг бид бүхний өмнө бол сайхан ширээ засагдсан байна. Тэгээд энэ жимсийг бол магадгүй одоо танаа яг гадаа тий тарайлдаг энэ жимс бах энэ одоо их л гоё харагдаад байна л дээ. Амсч болно сэтгэл тий.
Энэ болохоор яг яг нөгөө натур одоо жинхэнэ оригинал жимс байна л да. Тэгэхээр эдгээр одоо гадаа тарьсан жимсүүдэрээ цэцэрлэгтэй хүмүүжж байгаа одоо хүүхдүүдийг одоо ундаа, сок бүх юм л одоо эдгээр зүйлээр хийн тийм ээ. Тийм, витамин зүүлнэ. Манайх гадна 8 төрлийн жимсний модтой цэцэрхэн, энтор, үрэл, мойл, нохоо ошуу, үхрийн нүд гэхмэчлэн. Тэгэд бид нар одоо гаднаасаа намар бол ер нь жилдээ бол нэг 110-120 кг арнитик хурааж авдаг. Тэг тэрнгөрөө намартай бол хүүхдүүдээ витамин зүйлэх ажлуудыг зохион байгуулалт хийчдэг. А жилдээ нэг 10-аас бас нэг 11 хил орчим энтор хурааж авдаг. За тэгэд манайх хойно болон урдаа нэг хүлэмжтэй, хоёр хүлэмжтэй нарийн ногоо тариалдаг байгаа. Тэг тэндээсээ мөн одоо ингээд өөрсдөөх улаан лайл хурааж байгаа нь хүүхдийнхээ хоол хүнсэнд хэрэглэн нохоо ошууг нь мөн л бас хандалж хаврын энэ уйлралд бол хүүхдийн витаминжүүлэх ажлуудыг бол бас хийдэг байгаа. Ер нь ингээд гаднаас ингээд танаа цэсрэлгийн үүдээр ороод ирэхэд анзаарахдлаа л да. Ингээд маш олон жимсний бут болон хүлэмж за тэгэл үүдээр орж ирэл ингээд өрөө заслагаар орж ирэхэд л ерөөс дотроо хүртэл юм ногоон байгууламжтай. Одоо ерөөсөөл гадаа хэдийгээр өвлийн үйлдэл зас орж исэн гэсэн бол энэ дотор бол ингээл нэг л эко ногоон орчинд л одоо Монголын байна ирээдүй болсон хүүхд багчууд ингээд сурч хүмүүжж байна л да. Тэгэхээр бол маш олон одоо бусад аймгийн болон нийслэлийн одоо бусад цэцэрлэгүүд маань тий энэхүү усын тэргүүний одоо цэцэрлэгээс 14-р цэцэрлэгээс бас үлгэр жишээ авах зүйл бол их харагдаж байна л да. Тэгэхээр бол маш сайхан санагдаж байна. Тэгэхээр танаа 14-р цэцэрлэгийн хамт олон болон танд одоо ажил амьдралын өндөр амжилтыг хүсэж байна. Тэгээ бас цэцэрлэгээ ингэ сайхан үзүүлж харуулсан нь маш их баярлж байна. За баярлалаа. Өмнөд амьдрах сайхан. За, Хэрдлэн сумын цаана. Политехникийн коллеж гэж байна. Шатлсан сургалттай орнод химээх нэртэй политехникийн коллеж дээр бас үрлцэн ирлээ. Ер нь бас хүмүүс маань ажилтай, орлоготой сайхан амьдрыг юу л бас тийм ийм техникийн коллеж, политехникийн коллежд суралцаж одоо тэр нарийн одоо хэрэгтэй байгаа мэрэгчлүүдийг эзэмших нь зүйтэй юм болов. Ямарсан Чойлсон хотод байдаг тийм ээ. Дорнод политехникийн коллежийн бас сургалтын үйл ажиллагаатай бас товчлон танилцъя. Бас ямархуу сургалтыг явуулдаг юм болов. За үзэгчдээ сумандаа сайхан амьдрын өрөөндөр Монгол Бадарч нэвтрүүлэг маань хийгдэж байгаа. Ингээд Чойлсон хотынхаа гудамжаар явж байгаа Дорнод политехник химээх одоо том хаягтай сайхан коллежид морилд одоо тэгэл ямар ч зөнгөл ороод ирлээ. Тэгээ та одоо хүлээж авах бах тийм ээ. Яа сургуулийнхаа бас үйл ажиллагааны талаар танилцуулаач. Таны алд нар хэн бэ? За би бол сургалт эрхэлсэн дэд захирал Оюун Ханд гэдэг хүн. А Дорнод политехник коллежид бол одоо 30 жил ажиллаж байгаа. Тэр 30 жил ажиллаж байгаа хэрэг чинь энэ сургууль маань маш олон жилийн үе хөтөлбөртэй байх нэ. Ер нь хэдэн онд яг анх үүсгэн байгуулагдсан бай тээ. Хамгийн анх бол 1924 онд мал эмнэлгийг эмчлэн сурдах сургууль гэж Улаанбаатар хотод бол байгуулагдсан мэрэгжлийн сургуулиудын ууган сургууль. За энэ 14 оны 9 сарын 11-нд манай сургуулийн 90 жилийн ой болох гэж байгаа. Тэгэд манай сургууль бол хөдөөчхөн мэрэгжлийн мэлтгэс хотод сүүлийн үед бол уул урхай газрын тосны болон үйлчлэгийн салбарын олон мэрэгчлүүдийн бодлоо бэлтгэж өргөжж хөгжиж байгаа. Одоо юу гэдэг нь мэрэгчлийн одоо сургалтын коллежуудад нэг хэсэг бол ерөөсөө хүүхд залууч нэг хамрагдхаа болцсон байсан шүү дээ. Яг сэтгүүд нь аль болохоор л одоо ихтэй сургууль бараадаал ингээл. Тэгээ хамгийн гол нь нэг сөрөн нөлөөт ихтэй сургууль төгсний дараа ажил байдгүй. Яагаад гэвэл зах зээл нь тийм олон хүнийг бол шингээх орон зай байхгүй шүү дээ. Одоо энэ зүйл мэнь
залуучны сэтгэхүй өөр болоод одоо энэ техник мэрэгжлийн коллеж одоо эмсүүдлөө ингээ хүмүүс хандаад байна уу? Эсвэл одоо төрөөс бас янз бүрийн шахалт дэмжлэг бодлого явуулаад байна уу? Юу нь юуны учраас одоо сүүлийн жилүүдэд бас тий одоо оюутан залуучууд бас энэ яг техник мэрэгжлийн сургалтын коллежд хамрагддаг болж байна. Таны анзаар шаржар та бол 30 жил бас яг энэ салбарт ажиллаа шүү дээ. А мэдээж зэрэг та бол нэг тэр нөгөө нэг хэсэг оюутан залууш буурс ууя гэсэн мэджил байгаа. Одоо л ер нь ингээд би хөндлөнгөө сарсан нэмэгдээлх шиг байна л да. За ер нь бол төр засгаас болсон их сүүлийн жилүүдэд их анхаарал тавьж байгаа. Ер нь 2010 оноос хойш бол Монгол Улсын засгийн газраас нөгөө Америк нэгдсэн улсын Яны сорилтын сангаас санхүүжүүлсэн хөтөлбөрүүд хэрэгжээд а тэгээд мэрэгжлийн сургуулиуд бол орчин үеийн тоног хөрөмжөд маш сайн хангагдсан байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол мэрэгжлийн сургуулиуд бол чадамжид сорилсан сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байгаа. За энэ хөтөлбөр нь болохоор нэг ажил олгогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн хөтөлбөрөөр уур чадвар олгох юм сургалт юм. Тэгэхээр бол ажил олгогчтойгоо хамтраад хөтөлбөрөө боловсруулад тэгээд төгсөж гарсан хүмүүсд нь бол тэр тухайн ажлын байранд очих юм магадлал маш их болж байгаа. Тэгээд сүүлийн үед бол манай сургуулиудаар оюут толгой Петрочаны даачин тамсаг ийм том том газруудад бол ажилчин бэлтгэж байгаа. Одоо оюут толгой гэх нь л 2011 онд бол манайх 104 хүүхэд бол төгсөж гаргасан байгаа. Одоо тэд нар манай 97-8% нь бол ажиллаж байна. Бульдозер гэд. Аа. Түрэгч машин байна. Тэгээд өрүүл байхгүй юм шүү дээ. Өрүүл байхгүй. Одоо зүгээр энэ хоёр педалаар гисгээл явна. Энэнгөө шанагны өдрөд энэ байна гэдэг. Одоо шарааг овоолгын уурхайн овоолго мовол янз бүр зам засах түрх тим ажил хийдэг. Энэ ер нь машин. Зөөвөр хийхгүй. Одоо шилх юм бол танк байд шүү дээ. Одоо ер нь танк бол бас яг ийм хөө маяг юм хөө. Одоо төстэй юу? Танктай төстэй л гэсэн үг л дээ ер нь. За за тэгэхээр хэрвээ энэ хөө энэ ч юу гэдэг үлээ? Булдозер. Булдозерыг барьж сурчих юм бол танк барина л гэсэн үг юм ба шүү дээ. Бараг л яг үйл ажиллагаанд төстэй л. Төстэй л болохоос яг бас танк барина сурчих юм бас биш л болохгүй. За тэр машин маань бас яа гэм шүү. Энэ бүр шал өөр юм шүү дээ. Хоёр гараараа ингэдэг. Энэ бол экскаватор. Одоо уул уурхай барилга бүх юмд одоо сүүлийн үед одоо хэрэгжиж байгаа техник шүү дээ. Экскаватор гэсэн тийм ээ. Тэгээ одоо мөн адилхан хоёр ирчаакаар ажиллана. Аа явахтаа явах тэр хоёр педалаа гисгээд гинчт. Экскаватор гэдэг чинь яахгүй. Өөрөө ажилладаг. Одоо энэ дээр ер нь экскаватор гэхдээ олон төрөл байгаа л да дотроо. Дугуй гэж байна тийм ээ. Аа гинчт гэж байгаа. Тэгээ загсгаан гэж байна. Дизел гэж байна. Энэ бол зүгээр нэг дизел гинчт экскаватор. Тэгвэл бас яг энэ дээр бол зүгээр машин барихс бол шал өөр юм байна. Аа машин одоо дадлага нилээ их дадлага хийжээс бас гарах юм байна да. Бас нэг тий бас нэг юм дэвсэлтэй хүмүүс үүдэн шүү дээ. Нэг жоохон барайл дөрийн олоод явчихдаг. Энэ дээр бол бас тийм биш юм байна. Энэ бол их нарийн мэдрэм шаардах юм байна. Одоо энэнгөр ихэд одоо энэ хөлтөд одоо ачих үйлс хийх гэж байна. Одоо энэ экскаватор одоо автомашинд ачилт хийх гэж сонсмолд. Одоо энэ яг л одоо юугаар яаж байгаа юм шиг л яа. Яг бодит амьдрал дээр яг ямар үйлдэлээр ажилладаг вэ? Ямар зарчмаар ажилладаг вэ? Яг тэр зарчмаар ажилладаг. Одоо яг экскаваторын кабинд тийм ээ оператор өөрөө яг сууж байгаа юм шиг л одоо ажиллаж байгаа гэсэн үг нь бол. Тэр хүн өөрөө хэдий хэмжээнд мэрэгчтэй сурнуу тэр хэмжээгээр л хурдан сурах боломжтой. Энэ бол. Тэгээ шалгалтуудаа энэ дээр шалгалтаа шууд энэ дээр өгч нь. Энэ өөрөө одоо ингээд ажил гүйцэтгэл зогсонгууд за тэдний хувийн алдаа гаргасан бол тэдний хувийн алдаатай байна. А тэдний хувь оновчтой басан бол тэдний шууд хуваарь гараад ирнэ. Тэрнгээрээ маш оновчтой бас зүгээр ядахгүй юм. Одоо энэ бол энэ хөвчүүд одоо Vivaz тий уулуурхад төвгийн тийм машин хэрэгдээд бариад явж байна. Одоо ингэж дээр бол энэ хүн нүүрс ачаа явж гэнэ гэсэн үг үү? Нүүрс ачаа явж одоо ингэж 92% хувьд чадамжтай явчлаа. 8% яачва. 8% яг л нэг жоохон төвчлөө дуу тийм юмны алдаа гарлаа. За үнэхээр сонирхолтой байт юм байна. Тэгээд баярлалаа бас хэсэг хугацаанцсан бас энэ хүү компьютеруудыгаас танилцуулж өгсөн маш их баяртай байна. Тэгээд манай хүүхд залуучууд ч гэсэн бас энэ хүү машин механизмын одоо компьютертэй дадлагжаад бас сайхан мэрэгчлээ болох боломжтой байна. Ингээд танд болон танаа сургуулийн хамт олондоо ажил дүүн дээр амжилт хүсье. Их бурхантын макетн дээр ирээдвэг. За их бурхантыг сэргэн цэсрэх ажил
2012-13 онд бүтэн хийгдсэн. Сумын дээр амьдрах сайхан.